жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Үзэгч та бүхэнд орой амар амгалан айлтгая. Жохлыг шударгаар шуурхай өргөн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөр Пүрэв гарагт Орхон аймгийн хэмжээнд болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргье. Хүний бие бол маш сонирхолтой бие организм билээ. Дараах үед дулаанаа хадгалж, шархдах үед өөрийгөө ангаах чадвартай амьд биет өвгөөгөөд нөгөөдгөөр ухаалаг тогтолцоотой хэмээн нэрлэж болно. За тэгвэл бид дараах халууцах үед бид юу болдог? Бие организм тэдгээрийг хэрхэн эсэргүүцдэг тухай маш сонирхолтой мэдээлэл бэлтгэснийг одоо хүргье. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд хүрсээр байна. За тэгэхээр бид яг одоо өвлийн цаг улирал ирсэнтэй холбоотойгоор мөн хүүт ирсэн байна. За тийм ч учраас хүүтэнд даарч хөрснөөр хүний бие организмд ямар өөрчлөлт ордог, за мөн ямар өвчний их үүсвэр болдог талаар мэдээллийг сурвалжлан хүргэсээр байна. За тэгвэл албаны хүний байр суурь бас ямар байна? За ер нь бол даарснаар хүний биед ямар өөрчлөлт ордог, ямар шинж тэмдэг илэрдэг талаар мэдээллийг хүргэнэ. Хортой шүү дээ. Даарна гэдэг чинь тэгэл жишээ нь ямар байдлаар хүний биед сүрэг байдаг юм бол? Гэхдээ даарна гэдэг чинь тэгэл хань том өрх юм уу хөл гар даарснаас тэгэл ер нь нэг тийм сайн илүү үзүүлэх байх л гэж бодож байна. Ер нь Монгол хүн бол ерөнөөс дороосоо дулаан явуулж захидаг ерөөсөө тийм ээ. Ер нь толгооноосоо ер нь хүүхэд багчууд одооний залуучууд дандаа толгоо нөхцөө. Толгоо нөхцөө өнгөдөж ерөөсөө маш муу. Тэрний судасны хатуур бол тэгэл тархитлага өвдөх ерөөсөө аль хор толгоо хөдөлгөөн дулаалж явах шиг хамгийн сайн залуучуудыг харахад бол ерөөсөө тэгэл доогуур дээгүүрээ нингхэн толгоо нөхцөн тэгэл одоо нингүй яваад байгаа. Тэр чи одоо бол энэ залуу мэдхгүй. Сүүлдээ жагнаас ихэд ирэхэд зэрэгэл тэгэл өвдөг дохоо өвдөн тархитлах өвдөг тийм л одоо болно шүү. Тийм учраас айлхаар л одоо энэ хүүтний үйлрэл ер нь их л дулаан овцож дулаан явах л хамгийн чухал. Ерөөсөө ер нь эрүүл мэндийн эртнээс л одоо энэ залуучууд анхаарах хэрэгтэй л гэж одоо тийм ээ. Мэдээж би үүдэн ш танаа төрнө. Одоо бид ч одоо даараас өвдөг нугдрахаа байж нуруу уустай юу яагаад чилж өвдөд явдаг. Ханиад л хөрөндөө. Өөр мэдээгүй. Хүүтний ирж чангарсан өвлийн улирал иржээ. Тэгвэл гадаа хүүтэнд даарч хөрч ажилдаг санаатай болон санамсаргүйгээр нэмгэн хувцаслаж биеийн дулаанаа алдан тавгидах хүүхэд багчууд, томчуудад зориулан дараах мэдээллийг хүргье. Хүүтийн орчинд удаан байснаар хүний бие дулаанаа гадагшаалтаж даарч эхэлдэг. Тиймээс биеийн дулаанаа хадгалахын тулд бүх судаснууд агшиж, бүлээн цусны эргэлтээр дотор эрхтнийг хэвийн ажиллуулах гэж хичээдэг байна. Иймд хүүтэнд удаан байх нь зарим эдэсүүдийг өгчгэд хүргэдэг байна. Бүр хүндрвэл хуруучих гар зэрэг эрхтнүүдийн эдис өгчөж эхэлдэг. Ингэснээр зарим өвчнүүдийн их үүсвэр шалтгаан суурь болдгийг эмч мэрэгчлэн хэлж байна. За гадаа одоо энэ өвлийн улирал эхэлж байна. Өвлийн улиралд бол гадаа ажилтдаг хүмүүс бас нэлээдгүй байна л да. Жишээлбэл хотоогчлохын байдаг юм уу? Одоо гадаа талбайг цэвэрлээд явж байгаа хүмүүс. За гадаа бас нэг орон байргүй хотолтой 8 эрхэлдэг амьдралыг эрхэлж явдаг тэр хүмүүст бол өвчин тусахгүй гэх магадлал ерөөсөй байхгүй. За удаан хугацаагаар одоо гадаа байснараа тэр хүнд бол дархлаа нэгдүгээр суларна. За тэр хүнд байсан одоо дархлаа суларна гэдэг маань ерөнхийдөө нөгөө хүнд маань одоо даалд явцтай өвчин гэж байдаг юм эсвэл архаг хууч явцтай өвчин одоо сэдрэх нэг хүчин зүйлүүл яалтчгүй энэ удаан хугацаагаар ажиллаж байгаад ингээд даарч хүрснээс бол дархлаа суларч өвчин сэдрэх ийм нэг тэргүүний одоо хүндрэх өвчнөний одоо хурц үедээ орох за эмчилгээ бол бас удаан хугацаагаар одоо нэг шаардлагатай ийм нөхцөл болцоо бол үүснэ. Зарим хүмүүс даарсан үедээ согтууруулах хундаа уул даардгүй гэж ярьдаг. Энэ нь худал мэдээлэл юм. Учир нь алкогол судсыг тэлж биеийн дулаан хурдан гадагшлах нөхцөлийг бүрдүүлдэг тул даарсан үедээ алкогол хэрэглэхгүй байхыг эмч мэрэгчлэн зөвлөж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлэн та бүхэнд хүүтний улиралтай холбоотойгоор даарч хүрэхэд хүний бие организмд ямар өөрчлөлт ордог талаар мэдээллийг хүргэж байна. За тэгэхээр иргэд болон албаны хүний байр суурийг сонслоо. За үргэлжлүүлэн сэтгүүлч ганц олонтой холбогдсон. За толгоо хөлнөөсөө даарснаар хүний биед ямар өөрчлөлт ордог талаар мэдээллийг хүргье. Саран чимэгтэй баярлаа. За тэгэхээр хүүтэн сэрүүний улиралд за ялангуяа залуучууд малгаагүй явснаар мэдрэлд бол нэлээд нөлөөлдөг гэж үзээд байгаа. За энэ тал дээр яг мэрэгжлийн хүний үднээс тайлбар хийвэл.
За манай Монгол орн бол яг нөгөө эрс тэрс уур амьсгалтай орн. Тэгэхээр яг нөгөө дөрвөн улиралтай тийм ээ. Тэгэхээр яг хүүтнийхээ хэмд тааруулан манай залуучууд минь малгайныхаа бас тийм нэмгэн зузааныг тааруулан өмсөх хэрэгтэй байдаг. За сүүлийн үед гадуур ингээд ажиглаад хараад хахад их хвчлэн залуучууд хүүхдүүд минь тий бага насны залуучууд минь ерөнхийдөө малгайгүй явж байгаа нь бол маш харагдаад байна л да. Нэг талаараа яг хуу малгай өмсөхөр гоо сайхны хувьд тэгээд бодож өмсдөггүй байх. Гэхдээ бол малгайгүй удаан явснаар за насанд хүрсэн хүн бол биеийн халууныхаа 3/1-ийг бол толгоогоор алддаг. За хүүхэд бол 3/2-ыг биеийн халууныхаа 3/2%-ийг бол толгоогоор алддаг. Тэгэхээр бол яг хуу биеийн хаан дулааны доктортой хэмжээнд бас алдахгүй тулд зайлшгүй малгай өмсөх бол шаардлагатай. За тэгээд ерөнхийдөө бол нөгөө малгайгүй одоо энэ хүүхдийн үед малгайгүй удаан явснаар бол нэгдүгээр тул сэтгэн бодох чадвар тий ой тогтоолт багасна, нулимс гоождөг болно, толгоо өвддөг болно. За нүдний хараа сонсголт нөлөөлнө. Цааш л бол ерөнхийдөө явандаа цаашдаа тархинд цус харах эрсдлийг бол нэмэгдүүлж идэг. Яа тэгэхээр айгүй хүүтэнд удаан хугацаагаар толгой нутгийнхаар бол тархины судас нарийсалт үүсдэг. Тэгээ нарийснаас амжираад бол цус харах эрсдэл бол маш өндөр болгодог. Яг хідээс хэдэн жилийн дараа хүний биед энэ сөрөг үр дагаврууд яг бодиттой болж ирдэг вэ? За сарвах эрсдэл юм те хэдэн жил явсны дараагаар сарвах эрсдэлтэй болдог. За нэгдүгээр тэр бол яг энэ бол цус харах эрсдэлт хүчин зүйл нь тийм ээ. Тухайн хүний өөрийн яг үндсэнтэй суурь өвчин нөлөөлж болно. Энэ бол яг цус харах эрсдлийг бол нэмэгдүүлэх маш өндөр эрсдэлт хүчин зүйл. Тархины судас нарийсна гэдэг чинь яг нарийснараа одоо мартамхай болох юм ой тогтоолт муудах зэрэг сөрөг үр дагаврууд гэдэг чинь өөр ямар сөрөг үр дагавар хүний биед гарах вэ? За мэдээж бол те хүний биеийн температур тодорхой хэмжээнд бол байх ёстой. Тийм ээ. Тодорхой хэмжээнд байж те тухайн бие бусад эрэгтэнд бол нөө тусан амжийн те хүртээмж те хүрцүүц хэмжээгээр тусан амжаа бол өгж явах ёстой байтал яг бид нэр те дараат ч юм уу те жишээ нь удаан хугацаагаар гадаад хэвтлээ гэхэд носголтонд орно те хөлдөн яа тэгж хөлдөд байгаа юм бэхээр нөгөө тэр захад орчих тусан хангамж мэн үгүй болоод судас нарийснаас тийм өөрчлөлт бол өгж байгаа. Доороосоо даарснаар бөөр савны өвчин бол бас сэдэрнэ. За тэгээд нөгөө бактери одоо бас одоо хүүтэн нойтонд удаан хугацаагаар байх юм бол нөгөө бактери итгэвчж одоо өвчин үүсгэх юм бас талтай. Насанд хүрсэн хүн биеийн дулааны 3/1-ийг толгой хэсгээр алддаг бол бага насны хүүхдүүд биеийн дулааны 3/2 хэсгийг алддаг. Хүүтэн сэрүүний улиралд толгоогоо дааруулахад судас нарийж, амьсгалын тоо цөөрдөг, булчингийн хүчтэй ихэж, бодисын солилцоо өөрчлөгдөн хөлс ялгаралт багаснаа. Үүний улмаас хүн сааталд орж, цусны даралт буурж, амьсгалын үйл ажиллагаа суларч, цусан дахь чихрийн хэмжээ багасч ирдэг. Тиймээс бага насны хүүхэд болоод залуучууд нь өвлийн улиралд малгай өмсч хэвсэх нь ирээдүйд учрах эрүүл мэндийн олон сөрөг үр дагавруудаас өөрсдийгөө хамгаалах боломжтой юм. Нийтийн тээврийн автобусны буудал дээр жижиг тэрэгэрч дүрм зөрчин удаан хугацаа зогссоноор автобус зогсоолрогоор чадалгүй зам дээр хүнээ буулгах тохиолдол цөөнгүй гардаг. За хэрвээ зориултын буудал дээр зорчигчоо буулгаагүйгээс үүдэн зорчигч халдварч унан гэмтвэл жолооч хариуцлагыг хүлээх ёстой. За өнгөрсөн хугацаанд нэг иргэн автобуснаас буухдаа гэмтсэн тохиолдол гарсан байна. Нийтийн тээврийн 6 чиглэлд 178 автобусны буудал байдаг. Автотээврийн тухай хуулинд нийтийн тээврийн хэрэгслэн зорчигч бууд суух нөхцөл боломжоор хангагдсан зориултын буудлаас зорчигч авч суулгана гэж заасан. Жижиг тэрэг такси үйлчилгээний нийтийн тээврийн хэрэгслийн буудал дээр чиглэлийн тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд саад болохооргүй тохиолдолд зорчигч буулгаж суулгахад түр зогсож болно гэж заасан. За гэсэн ч автобусны буудал дээр жижиг тэрэг удаан хугацаагаар зогсох, машина үлдээгээд алга болох зөрчил нилээдгүй гарч байна. Ингэж орхисон тохиолдолд зөрчлийн тухай хууль болон автотээврийн тухай хуулиар торгох эрх зүйн зохицуул бий. Ялангуяа хот дотор автобусны буудал 2-6, 3-17 дахь байрны буудал дээр жижиг тэрэг удаан хугацаагаар зогсож хүндрэл учруулдаг байна. Гэтэл автобусны буудал дээр өөр тээврийн эрсэл юм уу жижиг тэрэг зогссон байх тохиолдол хэрэг их байдээ. Зөндөө шүү дээ. Аль ч буудал тийм л байгаа шүү дээ. Одоо энэ 17-гийн буудал ч гэсэн яг л тийм байгаа. Ингээд 3 тэрэгнээ зогсон хүнээ зорчих хэсгээр буулгаад явж байгаа шүү дээ. Ингээд наагур загвар явж байгаа янз бүрийн албан тушаалтан бол харж л байгаа шүү дээ. Чинь ингээд зөв зогсож гэнэ үү, буруу зогсож гэнэ үү тий. Одоо бидрээс шалтгааллах юм бол ерөөсөө уулна аюулгүй бас буулгах ёстой шүү дээ. Тэгсэн мэт л үнэхээр зогсох газар авах ингээд 3 машин суулаад тавьчихсан. Ингээд ямар ч боломжгүй л ажил үйлчлэгээ явж байгаа байхгүй.
бас яг нөгөө одоо автобусны бодол цагаар зогсон машинуудад та нар чинь шаардлага тавьдаг уу? 50 штэ хөөгөөд гарган тэгэл зарим нь бол тоохгүй нэг нь тоодог нэг нь байж л байна л да. Хаяа нэг цагтаа хөөгөөд гаргаж байгаа тэр харагдж л байдаг байхгүй. Тэр болгон байдгүй штэ болно. Яг автобус зогсоод руугаа орж зогсоогүйгээс болоод одоо жишээ нь хүүхэд ч юм уу тий өндөр настай хүн бэрчин тохиолдолд таны хариуцлага болно. Хариуцлагагүй л боддог. Энэ талаар мэднэ. Ийм тохиолдол юу гарч ирсэн үү? Надад ч гараагүй л дээ. Зүгээр нь тийм тохиолдол юу байдаг штэ. Зүгээр нэг жолооч чинь тэгэл жолооч өөрөө л хохирол өөрийн буруу болвол тэгэл дуусдаг. Энэ талаар бол дараа зэрэг нар янз бүрийн тэр албан тушаалтнууд бол мэдж л байгаа штэ. Уулна. Хараад өнгөрч л байгаа штэ хажуугаар нь. Тэгээ нэг тэрийг нэг оошоодгүй л болов гэж боддоо штэ. Өөрт нь хамаагүй ч юм болов гэж бодоод байдаг байхгүй юу? Өдөртөг ажилтаа тийм улсуудад ер нь хамааралгүй л болол тоодгүй байх л таа л гэж боддог. Олон байна дөө одоо. Энэ совлын буудлын тэр наадлын 19-ийн буудлын 2.6 тий. Тэнд үл ерөөсө байн. Тэгээд энэ атасны юунууд энэ буудлуудын цас мас үл ерөөсө айлт. Тий. Тийм зовлон бол их байл. 3.17 бол одоо өглөө ороо 2 бол шаваатай. Өдөр бол тэгээд тэргээ тавьчаал тэгэл алга болчихно. Гэхдээ тэгээ биднүүд очиод сигналдгийн тэгэхээр зарим нь уурлан, зарим нь та нарын өмчлөөд авцсан юм уу? Гэл тэгэл энд бол одоо нэг хүн байж байгаа. Энд бол их сайхан шүү дээ. Тэгэл зогсоол биднүүд ингэж яаж гэдэг. Зогсоол чөлөөж байгаа ажил бол баг сайн дураараа хийж байгаа гэж байна. Тий, эднийг бол сайн дураараа л хийдэг байхгүй ойлгож байгаа тий. Тэр 2.6-гийн буудлал бол одоо арайд энд. 17-гийн буудлал нь одоо. Энд бол такси нэг байгаад байдаг нэг өөрөө яадаг болсоо. Зүгээр хүмүүс тэргээ тавьчаал тэгэл байх. Тийм л асуудал юм дөө бид өндөрлөхээр. Нийтийн тээврийн хэрэгцээний зогсоол дээр жижиг тэрэг удаан зогсосноос үүдэн автобус зогсоол руугаа оролгүй зам дээр зорчигчтой болгож байна. Үүнээс үүдээд нэг урсгалд төгжрэл үүсэх нөхцөл болдог. За мөн автобусаар зорчдог иргэдийн дийлэнхийг өндөр настан болоод сургуулийн сурагч хөгжлийн бэрхшээлд иргэд эзэлдэг. Зам дээр буусан бага ангийн хүүхэд болоод өндөр наснууд халтаргаа гулгаатай байгаа энэ үед халтарч унаж бэртэх, осол аваар төртөх эрсдэлтэй байна. Бүсийн онцлог хэмжээлгээний төвийн яаралтай тусламжийн төвд өнгөрсөн 7 хоногт халтаргаа гудалгаанаас үүдэлтэй 3 автомашины осол 5 гарч эмнэлгийн тусламж үйлчилгээ авчээ. Хэрвээ зориултын буудлаас бууд суугаагүйгээс үүдэн иргэд гэмцэн тохиолдолд нийтийн тээврийн хэрэгслийн жолооч хариуцлагыг үүрдэгэ. Өнгөрсөн хугацаанд нэг иргэн автобуснаас буухдаа гэмцэн тохиолдол гарчээ. Яг энэ зориултын нийтийн тээврийн зогсоол дээр за ямар тээврийн хэрэгсэл за ямар зориултаар зогсох ёстой вэ? Та энэ талаар мэдэх үү? Мэднэ. Ямар зогсох ёстой вэ? Нэгдээ үржилж байгаа энэ автобус эдгээр зогсох ёстой. Би одоо энэ сая хүн хүлээгээд ингэ зогсчихсан байна. Хэр удаан зогсож байгаа? Нэг удаагүй байт. Энийг чи нөгөө зорчигч буулгах суулгахад түр зогсолтол хийж болно. Тий. Гэтэ таны хувьд бол одоо ингээ яг удаан зогсолт болоод тодорхой хэмжээний зөрчил явж байна. Тий. Зөвхөн надаас аваад хэлээ. Энэ одоо ямар эрсдэлтэй талаар танд мэдээлэл байна уу? Агаа. Аюултай хүүхдүүд хүн амт буулган суулгахад туслаа гарах магадлал маш өндөр болчихж байгаа. Автобусаас ямар арга хэмжээ авах зохицуулт гэдэг. Одоо бол байцаагч руу бичгүүн чинь шилжүүлээд байцаагч юм одоо зөрчлийн тухай хуулиар нийтийн тээврийн буудал дээр түр удаан зохицоог харгалж байгаа шүү дээ тийм ээ. Хүн буулган суулгахыг бол зөвшөөрж байгаа. Тэгээ байцаагч бол тэр зөрчлийн тухай хуулийнхаа санкцаараа торгож байгаа шүү дээ. Ер нь бол энэ замын нөхцөл ийм байхад бол яаж батсан ч хөгжлийн бэрхшээлтэй өндөр настан хүүхэд одоо ялангуяа энэ хүүхэд яг хичээл ордог цаг одоо маргаашнаас эхлэх гэж байна. Яг энэ дээр бол айгүй осолтойч яг энэ үн дээр халтарж унаад юу яах юм бол одоо тэгээд зогсоог энэ давхар зассан энэ жолооч нарын буруу болох уу? Ялуусэл тэр юугаар бурах уу? Бас л явган хүн гэмтэх тохиолдолтой гарч болно шүү дээ. Өнгөрсөн 1 сарын хугацаанд нийтийн тээврийн хэрэгслийн зогсоол дээр зогсож хөдөлгөөнд саад учруулсан 15-аас 20 тохиолдлыг зөрчлийн тухай хуулийн дагуу торгох арга хэмжээ авсан. Хуулинд заасны дагуу эхний удаад 11 буюу 10,000 төгрөгөөр торгодог бол за удаа дараа давтан зогсож хулгайн тээвэр хийсэн бол 100-аас 150,000 төгрөгөөр торгож байна. Торгуулсан тохиолдлын 5 нь давтан зөрчил гаргасан жолооч байсан байна. Хин хариуцаж цэвэрлэх нь тодорхойгүй зам талбайг хариуцах эзэнтэй болгох шаардлагатай байна. За тухайлбал төгөл бичил худалдааны төвийн дундах шат бүхий гарц түүгээр дайр өнгөрч буй иргэдийн хувьд за эрүүл мэндэд хохирол учирч болохоор нөхцөл байдал үүсэж байгаа юм а. За гэвч хин хариуцах нь тодорхойгүй байгаа юм. За тиймээс холбогдох байгууллагууд анхаарлаа хандуулахыг энэ мэдээлэлээр дамжуулан хүсэж байна.
Сүүлийн өдрүүдэд манай аймгийн нутгаар их хэмжээний цас удаадороо орсны улмаас гудамж талбайд хуралцсан их хэмжээний цасыг цэвэрлэх, халдгаагуулгааг багасгах чиглэлээр холбогдох байгууллагууд бүхэл боломжоор ажиллаж байна. За хот огжуулах газрын албан хаагчид хотын төв гудамж талбайг цэвэрлэж, авто замд давс хайрах цацах ажлыг хийж, Эрдэнэтийн хүн амыг халдгаагуулгаанаас үүдэлтэй гэмтэл бэртэл авахаас өөрчлөн сэргийлж байна. Байгалийн хүчин зүйлээс хамааралтай энэ мэт ажилд аж ахуйн нэгж байгууллага иргэн бүрийн оролцоо чухал бөгөөд за үүнтэй уялдуулан Орхон аймгийн засаг дарга Батлууд аж ахуйн нэгж байгууллага ойр орчимдох цас мөсийг цэвэрлэхийг үүрэг болгосон. За хэрвээ орчны цасаа цэвэрлээгүй болмоос хүн бэртэж гэмтсэн тохиолдолд тухайн байгууллага эмчилгээний зардлыг гаргахыг хатуу анхааруулж за энэ ажлыг өөрийн биеэр хариуцгаа мэдгдсэн юм а. Тухайн орчин газар нь хүн хэрвээ одоо гулгаатай байж байгаа хүн хэрвээ халтарч унаад гэмтсэн тохиолдолд тэр байгууллагаар нь эмчилгээний зардлыг төлүүлнэ шүү. Энэ асуудлыг би өөр хариуцсан. Тийм учраас энэ болцсгүй нөхцөл байдлыг бид нэр тодорхой хэмжээний мотивац харгалж зохион байгуулалтанд оруулж явах хэрэгтэй. Аж ахуйн нэгж байгууллагууд засандаа сайн гарах хэрэгтэй. За тэгвэл шөнө оройн цагаарч биш гэгэн цагаан өдрөөр хүн унаж бэртэх толгой хөл гар нуруу нухсаа гэмтэж болохоор нөхцөл байдал төглөөс бичил худалдааны төв рүү уруудах энэ замд бий болжээ. За баярлалаа. Эрхэм үзэгчдийн Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрж байна. За тэгвэл олон бичил энэ голоорх энэ шаттай хэсэг бол цас мөсийн бол аж ахуйн нэгж байгууллагын нэрчээ цэвэрлээг ийм нөх байна. За яг энэ одоо замаар бол өдөрт хичнээн 100 хүн бол энэ одоо зах болон үйлчлэгийн газруудаар үйлчлүүлэхээр одоо зорчдөг байгаа. За тэгвэл энэ аж ахуйн нэгж байгууллагууд яагаад үүргээ биелүүлэхгүй байна вэ? Иргэд одоо жоохон яг хаагуур зорчих вэ? Яг энэ дүт зам гэл бас гаргасан байдаг. Энүүгээр явхад бол маш хүндрэлтэй юм нөхцөл байдал үүсэж байна. За иргэд яг ямар байр суурьтайгаа талаар бид тавханд хүргэе. Энэ зам ер нь хэр удаан юм байгаа юм болоо? Энэ айгу хэцүү юм аа. Энэ янзлуулмаар энэ. Хаана хариуцдаг юм болоо та тэр мэдэхгүй байна. Хаана хариуцдаг? Игээ мэдэхгүй шүү дээ. Ер нь бол хүүхэд хөвшөхгүй орой өдөш болон багуур халтраад байгаад байна тий. Амар хэцүү энэ хараач тий. Юус юу хахацтай. Энэ өглөөрөө тантал юм байх юм биш. Яа дахиад авах юм. Дахиад авах шүү. Гэгэмнэ. За. За энэ замыг чухам аль байгууллага хариуцах нь тодорхойгүй байгаа юм. За бичил худалдааны төвийн хамгаалагчд манад хамаарагддаггүй гээд зогсож явах юм а. За харин хүүхэд хөгшчүүд нас бид хүрсэн эдэр залуус тэмцэж явсаар байна. За эрт орой хизээгүй хүн бэртэх нөхцөл энд бий болсон тул холбогдох албан тушаалтан ажил олгогчид анхааралтай авч олон хүний эрүүл мэндэд учирч болох эрсдлийг бууруулах арга хэмжээ авахыг Оргил цаг мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан хүсэж байна. Ханиад томооны уйлрал ирсэнтэй холбоотойгоор шинэ төрлийн вирусын гаралтай ханиад дэгдээд байна. За ялангуяа түргэн хугацаанд үр дүнтэй эмчилгээ хийгээгүй тохиолдолд хүндэрч хатгаа болж байгааг Бүсийн онцлогын эмчилгээний төвийн хүүхдийн тасгаас мэдээллээ. Хүүхдийн тасгийн хүлээн авахаар 1-18 насны хүүхдүүд ихэвчлэн ханиад томоо хүндэрсэн хатгаатайгаар хэвтэн эмчилүүлж байна. Тодорхойлбол ажлын өдрүүдэд хүлээн авахаар 50-60 хүүхэд үйлчлүүлж байгаа бол амралтын өдрүүдэд 100-аас 110 хүүхэд тогтмол ямар нэгэн өвчтний зовиортойгоор ирж онцлуулж заавар зөвлөгөө эмийн жор бичүүлж байна. За тэдний дийлэнх хувь нь хатгаа вирусын гаралтай ханиад хүрч ирж үйлчлүүлж байгаа гэлээ. За сүүлийн өдрүүдэд огцом хүүтэрсэндээ холбоотойгоор эцэг эхчүүд хүүхдийн гадуур хувцас бусад зүйл анхаарлаа сулруулсантай холбоотойгоор ханиад хатгаа нэмэгдсэн байгаа юм. Өнөөдрийн байдлаар хүүхдийн тасагт 40 орчим хүүхэд хатгаа ханиадаар эмчилүүлж байна. Нөгөө улиралтай холбоотой амьслан замын халдвар болон суулгалд бас сайн тасрахгүй байна. Суулгалд бол амьслан замаар дамжих халдвар л их ирж байна да. Насныхын үед авч үзвэл нэг 6 нас хүртэлх хүүхдийн өвчлөл арай илүү. Нэгдүгээр тасаг бол голдуу амьслан замын халдвартайгаа хавсарсан суулгалттай хүүхдүүд их байна. Энд одоо би бол 8 хонжийн өндөртөө бол маргааш гарна. Тэгээд энэ нэр нь бол хоолой өвдөд амар олон хоног халуураад тэгээд таниад төрсөн тэгээд твц. Хүүхдүүд даасаас болоод их ханиалгаж. Тэгэхээр зэрэг одоо нэг 3-4 хоног одоо ханиалгах юм уу тэгээд ханиад нь өгдрээд тэгээ гатхаа болчихсон юм байна. Тэгэхээр зэрэг ер нь урьдчилан сэргийлж маш сайн одоо энэ хүүхдүүдээр анхаарч урьдчилан сэргийлэх юмнууд хийвэл их зүгээр байна л да. Тэгэхгүй одоо тэгэл нэмлэгч одоо ингээл ханиад дардгүүрээд
Одоо дэгдээд байгаа амьсгалын замын томуу нь хоолоо өвдөх, халуурах, суулгах, нүд нуухдах, толгоо өвдөх, бөөлж их зэргээр илэрдэг бөгөөд яралтай амжилтгээ хийлгээгүй тохиолдолд хатгаа болж байгаа гэдгийг анхааруулж байна. Тиймээс дээрх шинж тэмдэг илэрч эхэлсэн тохиолдолд бага насны хүүхдүүдийг цэцэрлэг сургуульд явуулахгүй байх, мөн халуун бүлээн шингэн сайн уулгаж, эмчийн заавар зөвлөгөөний дагуу эмийг зохистой зөв хэрэглэхийг уриалж байна. Манай телевизийн иргэдийн эндэр нэвтрүүлэгт гэрэлтүүлэгтэй холбоотой санал гомдлууд ихээхэн ирдэг. За тухайлбал дэнж шаанд их залуу багт годомжны гэрэлтүүлэг асахгүй байна. За орой өдөш явхад хүндрэлтэй байна гэсэн дуудлага нилээдгүй ирдэг юм а. За энэ талаар Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчөд компаниас тодруулсан мэдээллийг одоо хүргье. Өнгөрсөн 7 хоногийн даваа гарагаас эхлэн Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчөд хувьцаат компаниас гэр хорооллын гэрэлтүүлгийг өвлийн цаг яваар шилжүүллээ. За өвлийн улирал эхэлж нар эрт жаргаж эхэлсэн энэ үед тус компаниас зохицуултын цагийн хуваарийг өөрчилдөг. Өөрчилсөн хуваарийн дагуу оройн 5 цаг 35 минутаас эхлэн гэр хорооллын гэрэлтүүлэг асч эхэлж байна. За цагийн хуваар хаврын улирал болж өдөр уртастал үргэлжлэх юм. За Эрдэнэ тусны гэрэлтүүлэг маань төв замын гэрэлтүүлэг нь орой 5:30-аас өглөө 8 цаг хүртэл, гэр хорооллын годомжны гэрэлтүүлэг 5:30-аас шөнийн 2 цаг өглөөний 5 цагаас 8 цагийн хооронд алсаж өвлийн хуваарьд орсон байна. Энэ 7 оны нийтийн өдрөөс яг энэ хуваар руу шилжсэн байна. Энэ нь одоо яг гэгээ одоо хэдийн орно, наашлна, тэр хүртэл ингээд энэ хуваараар явж байна гэсэн. Энэ зуны цагийн хуваар гэхгүй гадны орчны гэрлээс шалтгаалж цагийн хуваараа сардаа нэг юм уу сардаа 2 удаа тохируулах хийдэг. Эрдэнэ тус компани гэр хорооллын болоод автозам дагуух гэрэлтүүлгийн бүрэн бүтэн байдал хэвийн ажиллаж байгаа хэсгэд хяналт тавьдаг. Автозамын гэрлийг өдөр бүр эргэж шалгадаг. За харин гэр хорооллын гудамж хоорондын гэрлийг шалгах боломж байдаггүй. За учир нь нийтдээ 8000 орчим гэрэл баг тус бүр дарахж байрладаг. За иргэдээс аль хэсгийн гэрэлтүүлэг асахгүй байна гэж ирүүлсэн хүсэлтийн дагуу шалгадаг. За тиймээс иргэд тухайн баг хорооны гэрэл асахгүй байгаа нөхцөлд Эрдэнэ тус дулаан төгсөлж орон нутгийн өмчөд хувьцаат компани болон за иргэдийн санал хүсэлт хүлээн авах 35-11 утсанд хэлж мэдэгдэх шаардлагатай. Манай хороолын гэрэлтүүлэг чинь бол асын хөдөлгөөтэй байгаа. Тэгээ эрдээс ирсэн гомдлын дагуу бид нэр маргаашийнхаа нарийнтанд нь оруулаад яг тухайн гомдол дээр шалгаад тухайн багаар шалгадаг байгаа. Зөвхөн эрдээс ирсэн ганц годомж багаар годомжууд энэ зэрэг нь асаагаад тэг шалгаж байна. Жишээ нь өнөөдөр яг танад гэрэлтүүлэг өнөөдөр цагаанчлуудын 16 дугаар годомж асахгүй гэсэн гомдол ирсэн байна. Энэ дээр манай үдээс өмнө яваад гэмтэл оншоо тодорхойлоод өдөөсөө шаарддаг сэлбэг хэрэгслийг аваад энийг яг засварлаж ашиглана бол байгаа. Өвлийн улиралд талдаргаа гулгаанаас үүдэн автомашин гэрэлтүүлгийн шонг мөргөж цахилгааны өсгөрийг эвдэх тохиолдол их гардаг. Тиймээс иргэд гэрлийн шонг мөргөж гэрэлтүүлэг асахгүй болсныг харсан даруйдаа мэдэгдэх шаардлагатай. Ингэснээр буруутай этгээд засварын ажлыг хийж гүйцэтгэж хурдан хугацаанд хэвийн ажиллагаанд буцаан оруулахад нөлөөлөх юм. Хүүхэд харах үйлчилгээ үзүүлэх гэж байгаа багш нар сургалтанд хамрагдсан бах анги танхимаа тогтчулсан байх шаардлагатай. За багш нар сургалтанд хамрагдсан ч анги танхимаа тогтчуулагийн улмаас үйл ажиллагаагаа эхлүүлээгүй байгаа багш нар цөөнгүй байдаг. За тэгвэл Улаанбаатар хотын Чанбан эрхүүд компаниас хүүхэд харах үйлчилгээг шинээр эрхлэх гэж байгаа 2 багшид туслан 1 сая орчим төгрөгөөр анги танхимд тавилах тоглоомыг авч өгсөн байна. 2015 оноос эхлэн хүүхэд харах үйлчилгээний тухай хууль мөрдөгдөж, цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байгаа хүүхдүүд энэ үйлчилгээнд хамрагдах боломжтой болсон. Улсын төсвөөс нэг хүүхдэд сардаа 118 мянган төгрөг хуваарлан нэг багш 5 хүүхдийг харгалзах байдлаар дэмжлэг үзүүлдэг. Хүүхэд харах үйлчилгээ үзүүлэх байгууллага нь тодорхой нөхцөл шаардлагыг хангасан байх ёстой. Тухайлбал энэ үйлчилгээг үзүүлэх багш нь сургалтанд хамрагдсан байх, үйлчилгээ үзүүлэх өрөө танхимыг тогтчулсан байх шаардлага тавьдаг юм. Гэсэн ч шинээр үйлчилгээ эрхлэх гэж байгаа иргэд тогтчлтын ажлыг хийхэд санхүүгийн бэрхшээл тулгардаг. За ялангуяа өрх толгойлсон ээжүүд бие дан энэ үйлчилгээг эрхлэхэд энэ төрлийн бэрхшээл тулгардаг юм. 2 жил гарангийн өмнөөс бол энэ хууль батлагдаад тэгээ бид нар бол саяхнаас эхлээд энэ үйл ажиллагаагаа эхлэн ажиллаж эхэлж байгаа. За хүүхэд харах үйлчилгээг бол эхлэн явуулж зөвшөөрлийг нь авахд бол өөрсдийн хөрөнгөөр энэ ангиа тогтчуулах хэрэгтэй юм байна лээ. Тийм болохоор бол бид нар чинь бие чинь бол яагаад гэвэл өрх толгойлсон эмэгтэй. Тийм болохоор анги танхим тогтчуулахад бол маш их хүндрэл бэрхшээл гарсан. Тийм болохоор манай энэ налаахын Чанбан эрхүүд компаниг захирал одоо цэрэн дулам гэдэг энэ эмэгтэй одоо манай ангид одоо хүүхдийн тоглоом болон эд материалын маш их туслалцаа үзүүлсэн одоо энд нь маш их талархаж байна.
Тэгвэл Улаанбаатар хотын Налаах дүүргийн Чанбан эрхүүд компаниас хүүхэд харах үйлчилгээ эрхлэхэд багшийн зүгээс хийх сургалт мэдээллийг авчихсан хэрнээ тогтчлтын ажлаас болоод үйл ажиллагаагаа эрхэлж чадахгүй байгаа иргэдэд тусаллаа. Тэд 2 багш ажиллах, 1 танхимыг тохижууллаа. За үүнд бага насны хүүхэд хэрэглэхэд тохиромжтой ширээ сандал, бие сэтгэхүйн онцлог тохирсон тоглоом наадгай, өдрийн цагаар амрах хүнжил зэргээр анги танхимыг 1 сая орчим төгрөг гарган тогтжуулж өглөө. Энэ онд бол Налаах дүүрэгт ингээд хүүхдүүдэд өвлийн хувцас тараах үйл ажиллагаа хийх хичээсэн чинь би 7 хоногийн өмнө ажиллаар ингээд Эрдэнэтэд ирсэн чинь ийм газар байна гэдгийг одоо ингээд миний нэг найз танилцуулаад одоо энэ хүүхд харах төв үүсгэсэн байна. Гэтэл энэ өрөөнд юу ч байхгүй ингээд ирээд би зургийг аваа явсан. Ирээд тэгээд энийг ингээд тогтжуулах боломжтой бол тогтжуулъя гэсэн санаагаар тэгээд одоо өчигдөр тоглоом аваад энэ өнөө өглөө Эрдэнэтэд буулаа. Тэгээд энэ өрөөг ингээд тогтжуулаад ширээ сандал авч өгөөд ингээд тоглоом энэ ор хүнжлийн ингээд аваад ингээд бүх энэ өрөөг өнөөдөр тогтжууллаа. Тэгээд одоо энэ газар бол 2 эмэгтэй хүн өрх толголсон 2 эмэгтэй хүн одоо сургалтанд хамрагдаад өдөр өнжүүлэх бүлэг ажиллуулсан юм бэл. Тэрэнд нь болохоор ингээ нэг хүнд 10 хүүхэд авах эрхтэй. Ингээд нийтдээ 10 хүүхдийн хичээлж одоо хүмүүжүүлж байгаа. Тус компани захирал Цэрэн Дулман за 2014 оноос эхлэн нийгмийн сайн сайхны төлөөх сайн дурын хандвийн ажлыг хийж эхэлсэн. Өмнө нь Налаах дүүргийн хүүхэд багчуудад өвлийн хувцас тараах, ахмадуудад цагаан сарын бэлэг гардуулах зэрэг ажлыг амжилттай зохион байгуулж хийсэн бол энэ удаад Эрдэнэтэд шинээр ажиллаж эхлэх гэж байгаа эмэгтэйчүүдэд дэмжлэг үзүүлж ажлын байрыг товчууллаа. За ингэснээр шинээр 2 эмэгтэй ажилдаа орлоготой цаашлаад хүүхэд харах үйлчилгээнд хамрагдаж байгаа хүүхдүүдийн аав ээжүүд болох 20 орчим хүн өдрийн цагаар ажиллах нөхцөл боломжоор хангагдаж байна. За тус төвөн Төгөл Гардан хотхны ардаад байрладаг бөгөөд нийтдээ 11 багш ажилтнтайгаар 70 гаруй хүүхдийг хүүхэд харах үйлчилгээнд хамруулж байна. Чухлыг шударгаар шуурхаа өргөн ураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энэ хүрээд өндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агарын мэдээг хүлээн авч үзнэ үү? Сайн хамраарай.